Өнөөдөр цараа чон 3. Эртөгийн цагт нэг нутаг саарлч нь залж шараа өнөг хаан цараа 3 хамт байжээ. Гэтэл нэгэн өдөр гурвал хамт тэнэж яваад ганц чавга олжээ. Олсон ганц чавга хинэн итгэл шидгэр хэлэлцэж чон хэрхэн хамгийн амрахын зогтөг маань чавга эдгийг санал болгов. Энэ саналыг залт өнөг хаан цараа 2 зөвшөөрөв гэв. Тэгээд саарлч нь яаран сандран хэлсэн би архийг амсаар л согтдог гэв. Залт өнөөс сүүлэн шаргануулсан харин би архийг дөнгөж үнэрлээ согтдог гэж хэлэв гэв. Тэгэхэд ухаан цараа хожуул дээр гарч өгсөн би л сонсохоороо согтдог гэд говьж давж байж гэнэ. Ингээд цараа ганцаараа нөгөө чавгаа итгэхэр болжээ. Чавгаа цараа ганцаар итгэх болсонд залт чар өнөг их л атархад гэнэ. Ингээд залч чарам уралтал цараа яасан ч намайг үзэж чадахгүй гэж дотроо бодоод уралтаан хин төрүүлсэн маань нэг ий гэжээ. Энэ саллыг цараа чон хоёр зөвшөөрч уралтаар болов. Уралтаан эхлэхэд цараа өмнөний сүүлнээс зүгтээ авч гин. Үнэг хар ирч ирээд тахиж тахиж ирээд өөрийгөө төрүүлсэн гэж бодоод эргэж хартал цараа ард нь аль хизээний ирсэн царайтай зогсоод чи чинь дөнгөж одоо л ирж байгаа нь юу гэж хэлжээ. Ингээд ухаан цараа таавараас л чавгаа идэж гин. Сонсон баярлалаа.